За, бүгдээрээ бэлэн болсон үедээ аажим аажмаар нүдээ аазгаая. Энэ оны эхэн, энэ он дөнгөж эхэлж байгаа энэ гайхамшигтай мөчид чи минь энэ олон зуун хүнтэй яг нэг мөчөд, яг нэг зорилготой, яг энэ жилээ утга учиртай ухамсар дүүрэн эхлэж байна. Бүгдээрээ эхлээд яг чиний бие махбодод байгаа мэдрэмж, яг ямар байна гэдэг дээр анзаарч бясалгаа эхэлье. Өөрийн махан биеэ толгойнхоо хамгийн дээд хэсгээс авахуулаад яг сканерлэж байгаа мэтээр хэсэгчлэн мэдрээ. Чиний хуйх, дух, хамар, хацар, толгойн чинь хойд хэсэг, үсний чинь уг нүх, хэл, эрүү. Тийнхүү аажим аажмаар өөрийнхөө толгойн бүх хэсгийг хичээнгэлэн мэдрээ. Чиний минь биед яг ямар мэдрэмж төрж байгааг л анзааръя. Ямар ч шүүмж байхгүй. Зөвхөн анзаарах. Ядарсан, чангарсан булчин мэдрэх юм бол зөвхөн анзаараад өнгөрөх. Тийхүү үргэлжлүүлэн өөрийнхөө хүзүү, хоёр мөрөн, магадгүй өвөн дээр чинь мэдрэгдэж байгаа ачаалал, хоёр гар, хөлн дээр чинь зөөлөн байгаа амарч байгаа хоёр гарын алга. Яг ямар мэдрэмж төрж байгааг анзаар. Тийхүү үргэлжлүүлэн өөрийнхөө цээж, зүрх, бэлхүүс, мөн нурууны чинь яснууд нэг нэгээрээ дээрээс нь авахуулаад доош. Хэрвээ бодол чинь ийшээ ч тийшээ ч үсрээд байгаа бол ямар ч шүүмж байхгүйгээр буцаан авчирч бие дээрээ биеийнхаа мэдрэмжийг анзаар. Ийнхүү үргэлжлүүлэн өөрийнхөө өг зөг суудал хоёр гуй, өвдөг, шил, хөл болон хөлийн давхар. Чиний гайхамшигтай энэ махан бие ямар мэдрэмж төрж байна? Ядарсан, чангарсан булчин аль нэг хэсэгт чинь мэдрэгдэж байгаа бол зүгээр л анзаар. Тийхүү өөрийнхөө анхаарлыг өөрийнхөө толгойн дээд хэсэг дээр дахин авчиръя. Бид нар их тэнгэр, их дээдс тэнгэртэйгээ сүнсний хувьд холбоотой байдаг агуу иргэншилтэй агуу гайхамшигтай улсын иргэн. Тийхүү өөрийн толгой дээр байгаа энэ мөнх хөх тэнгэрээ төсөөлөн нэг харъя.. Зүгээр л энэ биднийг дулаацуулах нар, хязгааргүй энэ гайхамшигт тэнгэр, одод, үүлс. Ийнхүү энэ дээд тэнгэрээс цав цагаан гэрэл, эерэг энерги, амьдралын хүч бууж ирэн толгойн чинь дээд хэсгээс нэвтрэн орж цав цагаан сүүн гэрлээр бие чинь гадна дотн бүхий л хэсгийг гэрэлтүүлж байгааг мэдрээ. Сүүн цагаан гэрэл хуйхнаас чинь ахуулаад толгой зөөлөн зөөлнөөр нэвтрэн орж байна. Тийнхүү нэвтрэн орох доош гүйх болгондоо бие чинь бүхий л хэсгийг ядарсан болчихно. Чангарсан шөрмөс, хуримтлагдсан сөрөг энерги энэ болгоныг хайлуулан цав цагаан гэрэл гэгээрээр хувиргаж байгааг мэдрээ. Өөрийн оюун бодлороо төсөөлөн анзаар. Энэ цагаан гэрэл маш удаанаар зөөлнөөр толгойноос чинь хөдөлгөж хоёр мөр дээр чинь, хоёр гар дээр чинь, гарын чинь далаа хурууны үзүүр хүртэл зээж зүрх нуруу нуус бэлхүүс өгцөг хоёр хөл гуя өвдөг шил хөлгээ бие чинь бүхий л хэсгийг гэрэлтүүлэн гэгээрүүлж эрүүлжүүлж амраалан өвчин зовлонгүй болголоо. Энэ цагаан гэрэл биед чинь хэсэг хугацаанд оршин биеэс чинь гарахгүй. Дотроосоо гэрэлтэж байгаа халуун дулаан энэ энергийг чи яг одоо мэдэрч байна. Чамд минь яг яаж мэдрэгдэж байна? Энэхүү үргэлжлүүлэн энэ цагаан гэрлийг хөлийнхөө улаар дамжуулан эх дэлхий газар шороо руу нэвтрэн орж байгаа төсөөлөн харна. Энэхүү цагаан гэрэл сүүн цагаан сэтгэл таны биеэс муу мухайг бүхнийг зайлуулан авч явж байна. Магадгүй хөлийн чинь ноленд ямар нэгэн мэдрэмж төрж байна. Энэхүү гэрэл эх дэлхий рүү хөрс шороонд шигдэн орох тэр мөчид чи минь яг л цоо шинээр төрсөн хөнгөн шингэн эрүүл чирэг. Эерэг сэтгэл зорилгоор дүүрэн оршил болон хувирлаа. Энэхүү өөрийнхөө анхаарлыг өөрийн зүрх цээжин дээрээ авчирна. Баруун гараа зүрхэн дээрээ тавьж байгаа. Зүүн гараа баруун гаран дээрээ тавьж өөрийн цээжээ, зүрхээ тэврэн цохилж байгаа зүрхээ мэдрээ. Магадгүй гарын чин налбанаас дулаан энерги цацарч гэрэлгээ цацарч байгаа. Энэхүү цээжээ тэврэн өөрийн энергиэ зан өөрийн бие махбодондоо хадгалж байна гэсэн. Бид амьдралыг ихэнхдээ тархиараа оюун бодлоороо удирдах гэж өөрсдийгөө маш ихээр ядраадаг. Бид нар зүрхнээсээ, цээжнээсээ амьдрах хувь заяатай хүмүүс. Тийхүү энэ гайхамшигтай манифест аяллаа эхлэхээс өмнө чи өөртөө би энэ оныг зөвхөн бодлоороо биш, сэтгэл зүрхээрээ удирдана аа хэмээн амла. Зөөлөн үг болгон өөртөө шивнэ. Би энэ оныг бодлоороо биш, зүрхээрээ удирдан зорилготой амьдрна. Энэ онд миний амьдралд тохиолдож болохгүй. Ямар ч саад бартаа байсан би эх дэлхийд хөх тэнгэртээ газар шороондоо итгэж дотроосоо гэрэлтэн оршино. Намайг давтаад өөртөө энэ ам тангагаа шивнэн хэлээрэй. Энэ онд миний амьдралд тохиолдож болох ямар ч саад бартааг би хөх тэнгэртээ эх дэлхийдээ газар шороондоо итгэж өөрийн дотоод гэрэлгээгээ хүчээ ашиглан даван туулах болно. Манифест аялалд гараад өөрийн далд ухамсарт шигдэн суусан шүүмжтэй сэтгэлгээ, сөрөг бодол, бусдын нөлөөлөлд автдаг хандлага, энэ болгоноо ухамсартайгаар хажуу тийш нь тавьж байгаа. Нээлттэй сэтгэлгээгээр өөрийгөө өөрчлөх зөвшөөрлийг би өөртөө олгож байна. Хэлж байгаа энэ амлалт үгс болгоноо агуу их хүчтэй гэдгийг ухамсарлаа. Хоёр алгаа цээжнийхээ урд алдлаа. Өөрийнхөө хоёр эрхийн хуруугаа цээжнийхээ гол руу зөөлөн хүрч байгааг мэдрээд яг энэ хүчит. Энэ олон зуун гайхамшигтай хүмүүстэй хамт орших хувьцаа тохиосон талархан бий. Хамтдаа гүнзгий амьсгал авъя, хамраараа. Гүнзгий амьсгал гаргалаа, хамаараа. Дахиад хамтдаа гүнзгий амьсгал авъя. Дахиад амаараа гаргая. Хамгийн сүүлийн удаа гүнзгий амьсгал хамраараа авлаа. Амаараа гаргалаа. Ийнхүү инээмсэглэл, ухамсар, зорилго дүүрэн бэлэн болсон үедээ.